Монголын залуу багш нарын холбооны бас сүлддөө хүндэт өргөмжлөлөөр бид нэг дууг сонгосон байгаа. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Энэ дууны одоо дууг анх дуулж исэн Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Батуулд таныг бас тайзнаа хүндэтгэж урьж байна. За, Сүрэнжууга таныг энэ дээр гарч өгөх гэж намж байна. За за. За, тэгэхээр багш гэдэг найраглал бол бас одоо хөшөө хүртэл боссон байдаг. Тэгэхээр Монголын залуу багш нарын холбоо бас өөрсдийгөө хүндэт дуугаар нэг дууг бас өргөмжлөё гэж санаачилсан. Тэгэхээр энэ дуу ямар дуу вэ гэхээр би одоо энэ уншиж өгье. Үе үеийн хүүхэд эрдэм номын сайхныг мэдрүүлж номон тайртай байхын их ухааныг түгээсэн Маягийн хөгжим, ардын уран зохиол Шарвын Сүрэнжовын шүлэг, Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Батулдын дуулсан 30 жилийн түүхтэй миний ном дууг Монголын залуу багш нарын холбооны хүндэт дуугаар өргөмжилж байна гэсэн энэ одоо бас өргөмжлөлийг гардуулах гэж байгаамаа. Ингээд ардын уран зохиол Сүрэнжов багштай энэ гардуулъя. Манай хүүхэд дуулцахыг дараа нь би тавьчихаа юм лээ. Батуулд дуу. За, Батуулд ахтай бас энэ миний ном дууг хажууд нь ингээд дууныхын шүлэгтэй ингээ өгж байгаамаа. Тэгээд би түүхнийг хүндэтгэж бас хүрэлцэн ирсэн. Тэгээд Сүрэнжов багш маань бас яралтай бас явах шаардлагатай байгаа учраас болвол манай Батуулд ах маань миний ном гэдэг сайхан дуугаа дуулъя. Тэгээ энэ бол манай одоо хүндэт дуугаар өргөмжлөгдлөө. За, хүндэт дуугаа бүгдээрээ сайхан ёслол төгөлдөр дуулъя. За, баярлалаа. Тэгээд юуны өмнө өнөөдөр бас Yes Mongolia энэ Монголын залуу багш нарын холбооноос энэ уран бүтээлийг бас хүндэлж ийм сайхан өргөмжлийг олгож байгаад маш их баяртай байна. Миний хувьд бол өнөөдөр сэтгэл хөдлөө дуулахгүй байхын аргагүй араас Сүрэнжууга загнаад идэг. Хүү ихлээ дуулчихаа араас нь би үгийг хэлээгээд идэг. Энэ дуу бол яалтчгүй энэ жил бол үнэхэрийн олон сайхан учрал тохиож байна. Яг 30 жилийн өмнө ардын уран зохиол Сүрэнжов багш маань тэгээ Маягатай хамтарч за энэ үлтгэн сүүн хүүхэд дуулна шүү гэжсэн. Одоо нөгөө нөхөр нь 30 жилийн дараа дуулж чадах нүг үү? Тэгээд эрхэм та бүхэндээ зориулаад чадан ядан дуулъя. Миний энэ өнөөдрийн сайн дуулахыг та бүхэн бүгдээрээ сайн мэдэх учраас бүгдээрээ нэг сайхан алгаад жишээ. За. За, өшөө сайн дашуул би одоо бас урамсч магадгүй дээ. За, бүгдээрээ дэшгээ. Хей! Инкний найз шинь юу гэвэл үлгэр ангич хэлнэ. Эргэсэн сарун дэрээдүй нисгсэн гинэ. Тийм үстэй. Бордаг чи саналдан магсыг дарсан тэр хүчин ёстой миний найз, миний ном, сайхан ном, инкри ном, эрдмич ном, зургтай ном, зугатач ном, тэмч учраас би номдон хайртай. Дотны найз шинь юу гэвэл номон гэж хэлнэ. Догдун сайхан найзуудтай учруулсан гинэ. Тийм биз дээ. Гаврон шиг чи саналдан гавшгай цогтой тэр хүчин ёстой миний найз, миний ном, эй сайхан ном, инкри ном, эрдмич ном, зургтай ном, зугатач ном, тэмч учраас би номдон хайртай. Хамгийн хайр чинь юу гэвэл номон гэж хэлнэ. Хамгаас од найзуудтай учруулсан гинэ. Тийм үстэй. Мянгуучин чи саналдан Үлгэрийн тэр баатар чинь үнэхээр миний миний ном, сайхан ном, инхрийн ном, эрдмич ном, зүрхтэй ном, зугаатайч ном. Тийм ч учраас би номдоо хайртай. Миний ном, за бүгдээрээ сайхан ном. Инхрийн ном, зүрхтэй ном, зугаатайч ном. Тийм ч учраас би номдоо хайртай.